бодлогын томоохон одоо ийм төсөл хууль байгаа. За Монгол Ардын нам 2020 оны сонгуульд орохдоо ч гэсэн ард түмэндээ амлсан нэмийн датлан шинжилгээний за хуримтлалын санг бүрдүүлж баялагын сангаар дамжуулан иргэн бүртээ одоо орлого за амжиргааны төвшинг одоо шийдэх боломж өгнө гэж амлсан байгаа. За тийм учраас хуулийн зүйл бол үйлс баримтлалыг дэмжиж байна. За нэг хэд хэдэн асуулт байгаа. За ер нь улс орнууд энэ тэтгэвэр тэтгэмжийн тооцоол ихтэй аль болохоор даад туулагчид ашигтай байхад нөхцөлийг гүнзгийн одоо тооцоолыг гаргадаг. За тэгэхээр энэ одоо манай төслийн одоо зарим заалтууд дээр бол энэ даад туулагчид одоо ашиггүй байж болох уу гэм нэг 2 3 заалтууд байгаа даа. За жишээлбэл төслийн 28-ын 4 дээр хөдөлмөрийн чадвар бүрэн алдсан даад туулагчийн хөдөлмөрийн чадвар алсын тэтгэвэр нь тэтгэвэр авчилсан хугацааны тэтгэврийн датлан шимтгэлийг өндөр насны тэтгэвэр тогтоох тохиолдолд мөрдөж байгаа сарын хөдөлмөрийн өснөө доод хэмжээнээс тооцно гэсэн байгаа юм. Тэгэхээр одоо нөгөө иргэн маань арцсангууд өндөр цалин дээр л хийж байгаа. За сүүлийн одоо хэдэн жилдээ тэтгэвэр тогтоохын өмнөх жилдээ ч гэдэм юм уу. Нөх хөдөлмөрийн одоо чадвар алдсны одоо баг тэтгэмж авч байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж тооцох маань одоо тухайн даад туулагчид ашиггүй байл үс юм шүү. За энэ дээр одоо ямар байр суурь баримталж байгаа вэ? За тэгээ мөн одоо ер нь тэтгэврийн одоо доод хэмжээг тооцох энэ одоо хуучин одоо хэрэгжиж байгаа хуулиас хэр одоо ялгаатай концепц ярьсан бэ? Одоо бол бид нар энэ хөдөлмөрийн доод хэмжээтэй уялдуулан одоо тооцоод байгаа. Тэр ер нь энэ хууль маань даатгуулагчтай хэр одоо дэвшилттэй, даатгуулагчд одоо ашигтай байдлаар шийдсэн ямар одоо юм дэвшил орж байгаа вэ гэдгийг асуумаар байна. За хоёрдоорт нь бүрэн Батамбар гишүүн бас асуусан. Одоо энэ албан бус хэвшил гэж одоо мэрэгжлийн өгөр яриад байгаа. Малчид, за хуваарийн хөдөлмөр эрхлэгчид гэдэг. За эдгээр бол бараг одоо 1/4 орчим нь л одоо даатгуулдаг. За тэгэхээр сая энэ одоо төрийн нарийн бичгийн даргаын хариулт бол яг одоо энэ хэвээрээ буюу сайн дурын гэдгээр л үлдэж байгаа юм байна л да. Тэгэхээр одоо энэ албан бус хэвшил ажиллаж байгаа одоо иргэдийнхээ даатгалаас дүр шимээ өртгөх боломжийг одоо яаж нэмэх юм бэ? За нэлээд олон судлаач бол энэ сайн дурын даатгал гэдэг ерөөсөө одоо албан журмын даатгалыг өөрчлөхгүй болвол малчид, хойрын үйлмэр эрхлэгчид за түр хугацааны ажил эрхэлж байгаа хүмүүс маань одоо тогтмол нэмэлт даатгал шимтгэл төлж чаддгүй байдгаа. Тэгээ явж итл нэг өдөр одоо хөдөлмөрийн чадвараа алдан за хүнд одоо өвчнөр өвчлөн ч гэдэм үү. Ийм тохиол одоо нэмийн даатгалаас ямар ч одоо халамж авахгүй ийм хүнд өвчл ордгоо. Тэр учраас энэ албан бус хэвшилт байгаа хүмүүсийн ха даатгалыг албан журмын болгож өөрчлөх боломжгүй юу? Сайн дурын гэдэг ингээ үлдээчихэр дахиад одоо энэ 10 жилийн дараа мөн л одоо манай энэ хүмүүсийн олонх нь ингээ даатгалд хамрагдаагүй нийгмийн дал өөр шимийг одоо авах боломжгүй болчихно. Энэ дээр ямар дэвшил, ямар одоо урамшуулын бодлого барьж байгаа вэ? Үсэг шин асфальтанд ажлын хэсэг харуулъя. Өнөр хоёр дараа харуулъя. За. Дэлхийн аль ч улс оронд бол нийгмийн даатгалын тогтолцоо бол аль болохоор сонголттой байдаг. Тэр өөрөөр хэлбэл албан журмаар даатгуулах, сайн дураар даатгуулах энэ бодлого бол манай нийгэм даатгалын одоогийн тогтолцоонд ч байгаа. Бид нэр цааш шинчлэлийн өрөнд ч гэсэн энэ сайн дурын тогтолцоог бол хэвээр хадгална. За гэхдээ бусад улс орнууд болон жишгийн дагуу бид нэр ялангуяа нийгэм даатгалд хамгийн хамрагдах байгаа малчтыг хамруулахын тулд урамшууллын механизмыг оруулж ирж байгаа. За бусад улс ч гэсэн одоо хамгийн сайн жишг нь бол энэ урамшууллын механизм байдаг. За төрөө үйлсний дагуу бид нар малчтыг 10 жилээр нийгмийн даатгалын төсөн тохиолдолд нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авах эрх нь үүсдэг. За бид нар бол 5 жилийнх нь 50% тэтгэврийн даатгалын шимтгэлийг төрөөс хариуцаад малчтыг аль болохоор хамруулах энэ бодлогыг нь бол оруулж ирж байгаа. За мөн энэ шинжлэлийн хуулийн бас нэг чухал зүйл нь бол манай нийгмийн даатгалын тогтолцоонд бол манай нийгмийн даатгалын ажилтнууд аль болохоор соён гэгэрүүлэх ялангуяа даатгуулагчтай одоо бас ажиллах энэ боломж болцоонуудыг бол бид нэ хуулийн төслөөр бол илүү их нээж өгж байгаа. За тийм учраас манай ажилтнууд өөрөөр хэлбэл нийгмийн даатгалд хамрагдахгүй байгаа энэ хүмүүст нийгмийн даатгалд хамрагдах ямар ач холбогдолтой талаар бол өөрөөр хэлбэл ажиллах шин бодлого үзэл санаанууд бол энэ хуулийн төсөлд бас орж ирсэн. За нөгөө талаасаа бас тэтгэвэр авахчдад буюу
тэтгэврт гарах нь төгсөн хүмүүстээ өөрөөр хэлбэл тулж ажиллах, за тэднэрт насжилттай холбоотой болон тэтгэвэр бодох томьёолууд, за тэтгэврт гарах одоо бэлтгэлүүд, за тэтгэврийг хэрхэн яаж боддог уу, за энэ талаар өөрөөр хэлбэл сургалт мэдээллийн ажиллагаануудыг хийж өгөхөр бол тодорхой одоо бас шинэ зохицуултуудыг оруулж өгсөн гэдгийг хэлье. За 85 дээр юм л хэлж байгаа тийм. За уучлалт гүшүүн асуултаа сая. Слышание микрофона говорю.